За гөөг явдгаа явцсан. Одоо би бас ажаа эхлүүлээд. За бүгдөрөө өчигдөр яриа гос трибун дотор ерөн хүүгийг хүлээж ийн гэдэг одоо. За ерөн хүүгийн одоо улдар танаас ам пай. Би улдар гожи байснаа шоншор хулдъя гэж бодож исэн. Танаас ерөн хүү яраад болохоор би улдар ерөн хүүгийн бөгөөгч я танасын аяар явъя. За зарим нь одоо нядангийн ерөн хүүгээ авъя л гэж энэ нядангийн тэр пайсаа авъя гэж энэ нядангийн чинь тэр чанжаад ирчгээд байна. Энэ одоо хүний зүбөөд дотор хамгийн хөөд ирж байгаа ерөн хүүдүүд нь дандаа жууны жуу галууны өөд шүү. Нухасных нь биш. Энэ энд байна бөөж өгнө. Чанжаад нь ирчгээд байна. За тэгэхэд үн ханш бол одоо онцгой хамтхаа манай төнтхийн ичэнд бол янчаанд авах өдний тэр сайн хувцсууд бол өнд бол 5 6 жумж ослоо. Хагасаас нь өргөө хугас, хагасаас нь хагас амьдарна гэсэн үг. А манай тэнтхийн 4 5 жумж осны одоо жууны 60 70 4 5 жуу бас жууны 60 70 өчөө жууны 80-аас дээш яаж хөхөн. За тийм бол одоо өнд бүр жуу гарааж осны бийнхлаа. За тийм юм бол би хулдахгүй лаа. Учир нь тэрий чи аваачаад жуу гараагаар одоо бүгдөрөө баярлаад хамтхан байна гоо янсан яа сайхан. Аваачаа угаалаа яах юм өднөө. Лонторчхоно өдөн гоожоод өргөөд нэг хэсэг газардаа нингэн нэг хэсэг газардаа өдөн бөөгнөөд тэр бол одоо төр гарахгүй.